За Монгол Улсын их сургуулийн багш Батбах дахь найз минь хажуу зогсож байна. За иргэдээс гар усыг цуглуулах ажил дуслаа. 6 цаг 30 минут 5 толгой уурхайн ажилчдын кемп Монголын түүхтэй холбогдох хэд хэдэн эзэнт гүрний цаг үр хөтөлбөр үзэж байна. Сайн байцгаана үзэгчдээ, амьдралын өнгө нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарын зочноор сэтгүүлч Mining MS IT ерөнхий редактор, за захим шүлжээнд маш олон дагагчтай хандлттай рилүүд хийдэг Батагийн Бүрийг урьж оролцуулаад байна. Урилга хүлээн авсанд баярлалаа. Баярлалаа. За Facebook-т жишээлбэл 150 мянган дагагчтай шүү дээ, тий? 143 мянга. 143 мянга. За нийгэм улс төр цаг үеийн асуудлуудаар зочид өрөөд тодорхой сэдв өнцөг хүндээр рилүүд хийдэг, тий? Ер нь яг энийг хизэнээс эхлүүлсэн бэ? Энэ юу юм бэ? Миний зөвхөн хуваараа хоббигоор хийж байгаа ажил. Энэ нэг сүүлийн 4 жил хийж байгаа хаа. Тэгээ нөгөө рил ярилцлагуудыг хэлж байгаа бах тий, рил гэдэг. Мобайл журнализм гэдэг зарим нь хэлж байгаа манай салбарынхан бол. Өөрөө ингээд ярьцлага аваад тэгээ өөрөө тэрийг монтажлаад тэгээ тэрийг одоо юу гэдэг утсаараа ингээд одоо осмогоор ч гэдэг юм уу иймэрхүү юмар хийгээл тэг өөрийнхөө хувь Facebook пэйж дээрээ оруулж байгаа. Ерөөсөө тэгэл өөрөө харж байгаа л за энэ хүн илүү эрүүл юм байна. Зөв юм ярьж байна те. За олон нийтэд энэ агуулгыг хүргүүл зөв юм байна. Яг нэг олон нийтийн эрх зөрчигдөж байгаа асуудлууд дээр илүү яг цаг үед нь холбоод ярихыг боддог байхгүй. Амар их алдагдaltaй төсөв батлахад би нэг ярилцлага хийж ирсэн. Тэр маань маш сайн хүрж ирсэн. Сонгуулийн гажигийн системийн гажигийн талаар одоо би тийм дэнийг хүн биш гэж ярилцлага одоо 4 сая хүн үзсэн байх шишээтэй те. Эхлээд бол утсаараа хийдэг байсан, камераар ч хийдэг байсан. Сүүлд одоо энэ осмо гэдэг энэ одоо энийг сурчилж байгаа юм биш шүү. Зүгээр ингээд нөгөө дэлгэцэн өөрлөгөө ингээд харж чинь те. Одоо 30 минутын ярилцлагыг 90 секунд болгодог ч юм уу. Хүмүүсийн итгэлийг цуглуулад тэгээ тэр хүн танд одоо итгээд таныг дагаад танаас одоо мэдээлэл авъя гэд дагж хахад одоо тэр инфлюенсер ч юм уу тэр хүн юу худалдагдах те эрсдлүүд бас байна шүү дээ. Зарим нас худалдагдчихээн. Таны хувьд яг яаж? За яг үнэ. Одоо ингээд нөгөө инфлюенсерүүд чинь сүулдэ дэлгүүрийн худалдагч болчихлоо гэж яриад байгаа шүү дээ. Яагаад тэгж юм гэхээр чи олон дагагчаа ашиглаад бараа рекламдж чинь те. Эсвэл одоо улс төрийн юм уу бизнесийн лобби хийж гин. Миний хувьд болохоор би өөр ажилтай, өөр орлоготой учраас энийг нэг тийм өөрийнхөө пэйжийг, өөрийнхөө энэ нэр хүндийг гэх юм уу цэвэрхэн байлгах байсан гэж боддог. Тэр утгаараа одоо бараа янз бүрийн сурчлагаа хийдэггүй, реклам хийдэггүй. Одоо улс төрийн тийм одоо захиалгатай, төлбөртэй ярилцлага хийхгүй байхыг зорддог. Энэ тохиолдолд бас жоохон төлбөртэй хийгээд байна уу гэж харагдчих шүү дээ. Тийм юмнууд харагдж байгаа байх. Зүгээр жишээлбэл сонгуулаар би өөрийнхөө нөгөө дэмждэг хүнээ найз нөхдөө ингээд ярилцлагыг хийж байгаа байхгүй. Тэрийг бол хүмүүс төлбөртэй гэж харж л байгаа байх. Гэхдээ бид нар сонгуулаар улс төрийн идэвхтэй байх хэрэгтэй байхгүй. Хин нэг дэмжиж байгаа бол дэмжсэн шиг дэмжих хэрэгтэй тий. Америкт тэр Трампыг ингээд ард нь хичнээн олон зуун мянган хүн ингээд орилоод байгаа шүү дээ. Тэр шиг нөгөө манайхан ингээд хин нэг дэмжихээр энэ мөнгө авчиж эсвэл одоо ингээд худалдагчиж гэдэг ойлголт бас байж болохгүй. Энэ бол маш гоё улс төрийн соёл шүү дээ. Энийг бүр их сайн хөгжөөс гэж боддог байхгүй. Монголын үндэсний олон нийтийн радио телевизэд яг 13 жил ажилласан. Ажиллаад гарахаас 2 жилийн өмнө одоо тэр телевизэд бүхсэн олон асуудлуудаар шүгэл үлээгээд бас нийгэм тухай үед нэлийн сенсац болж исэн. Асуудлууд мэдэгдэж исэн. Бас маш олон мэдээ сурвалжлагууд одоо таны их сурвалж олгоод авч исэн шүү дээ. Тухайн үед яг юу болж исэн? Одоо бүх карьераа орхиод гарах тийм нөхцөл тавигдсан шүү. Тий, хүмүүс одоо зарим бодох энэ нөхөр одоо ингээл байнга ингэ юм тэмцээд байгаа юм шиг харж иж магадгүй. Яагаад тэгж байгаа хэрэг би өөрөө мэдээллийн салбарт ажилладаг хүн. Тэр мэдээллийн салбар нь иргэдийн тархийг угаах ч юм уу маш ингээд утгагүй буруу байдлаар ажиллаж байгаа бол би тэрийг дотор нь ажиллаж байгаа мөртлөө чимээгүй байх нь надад амар буруу санагдаад байгаа байхгүй. Жишээлбэл олон нийтийн радио телевиз олон нийтийн өмч, таны өмч, бүх иргэдийн өмч. Гэтэл төрийн одоо энэ ерөнхий хэлэгч, ерөнхий сайд, их хурл яг засгийн газрын өмч юм шиг. Засгийн газрын төв телевиз юм шиг байдал нь одоо болтол байгаа. Редакцийн тэр чөлөөт байдал руу, хараат бус байдал руу ингээд байнга ордог. Тэр бүхэн над үнэхээр нэг юм дарамттай хэцүү санагдаа. Дээрэс нь би бол ер нь
телевизээс яах гэж гарсан хэрэг эрхчлөө хайж гарсан гэж боддог. Яг ковидын үечтэй бид нэр ингээд дотроо тэмцэл хийсэн, гадагшаач тэр нь ил гарч ирсэн. Би хүртэл одоо цагдаад баригдаал ингээд ашигдаж байрал нэг тиймэрхүү юм болж ирсэн. Манай бүр 9 захирал намайг шүүхэд өгж ирсэн. Яг нь шүүхэд бол Global International төвийн дэмжлэгтэйгээр ингээд хууль зүйн дэмжлэг аваад ингээд ялалт байгуулж байсан л да. Тэгээ захирлууд энэ төр өөрчлөгжил байсан. Тэгтээ дараагийн хүмүүс нь ирээл хуучин хэвэнд нь оруулаад ерөөсөө ингээд яг нэг тогтолцоогоороо өөрчлөгдөхгүй бол нэг хуулийн өөрчлөхгүй бол тэнд мянган захирал ирээд юм өөрчлөлт. 13 жил ингээд үндсийн телевизэд ажиллаад тэндээс юу олж авсан хэр олон нийтийн байгууллага, олон нийтийн радио телевиз гэж юу юм бэ? Олон нийтийн эрх ашиг гэж юу юм бэ гэдэг юм ингээд надад ингээд тогтсон гэж бодоод байна. Тэгээ би цаашдаа олон нийтийн сэтгүүлч бай гэж зүгээр хувь өөртөө бодож байгаа байхгүй юу? Тэр нь юу гэж юм ингээд нийтийн эрх ашиг зөрчигдсөн асуудлууд байдаг шүү дээ. Эсвэл одоо нөгөө сая ингээд Бурхны хөө Баярбаатарыг гинтхэн бариад хорчиж байгаа байхгүй. Яг тэрэн дээр би хүний эрхийн үндэсний комисстой холбогдоод улсын хурлын хүний эрхийн дэд тороотой холбогдоод тэгээд хүний эрхийн дэд torooны даргатай ярилцлага хийгээд тэр маань аягүй сайн хүмүүст хүрсэн. Тэн дээр би юу хэлхийг зорьсон бэхээр энэний цаана олон нийтийн эрх ашиг яригдчихсан. Ганцхан хүний асуудал биш байхгүй. Яг энэ шиг ингээд одоо энэ зам талбайн асуудал те барилгажилт за ингээл төгжрэл утаа агаарын бохирдол өөр юу гэдэг чинь ингээд нийтийн эрх ашиг хөндөгж байгаа асуудлууд дээр шүгэл үлээдэг. За тэрийг олон нийтэд хүргэдэг, мэдээлдэг ийм сэтгүүлч байх юмсан гэж бодоод байгаа юм. Би чинь 3 хүүхэдтэй. Тэгээ нөгөө өстө сонгуул өгөх school policy гэдэг чи одоо зайлшгүй хийх хэрэгтэй ажил гэж бодоод одоо хийгээл явж байна. Тэгээд хүүхдүүдийг ингээд зам руу оруулчихгүй гэл ингээд энэ бас их зөв санаачлага яг Монголд Улаанбаатарт их тохиромжтой. Жилийн өмнө яг энэ талбай дээр нэг хэвлэлийн урал хийж тээ. Арилжааны 18 телевизийн эсрэг. За энэ бол нөгөө нэг нийгмийн хариуцлагын хүрээнд гэдэг шиг те олон нийтийн мэдих эрхийн талаар хийсэн миний одоо акц байгаа юм. Нэгдүгээрт үндсэн хуулийн цэцэд хандсан. Хоёрдугаарт улсын их хурлд хандаж нийтийн өргөдөл санаачилсан. За тэгээд тэр нь бол 100 мянган хүндээ өрөөгөөч гэсэн олон нийтэд мэдээллийг хүргэхийг бодсон. За гуравдугаарт одоо энэ хуулийг нөгөө шинжлэх асуудал дээр би байнга хяналт тавьж одоо саналаа өгье гэж бодож байгаа. За ингээд дөрөвдүгээрт нь яаж юм хэр сургуульд сураад би энэ талаар магистрийн судалгааны ажил хийсэн. Тэгэхээр энийг би нөгөө шинжлэх ухааны одоо судалгааны эргэлтэнд оруулах гэж байна. Баримтжуулж үлдээж байгаа. Энэ хуулиар одоо далимдуулж төр эрх баригч нэг адилхан нэвтрүүлгийг бүх телевизээр нэг командаар явуулж байна. Айл өрхүүд албан татвар шиг сар болгон ийм төлбөр хураамж төлж байгаа жишг ерөөсөй байхгүй. Дэлхийд байхгүй. Дэлхийд юу вэ нөхөр өргөн нэвтрүүлгийн телевизүүдийг дэмждэг бодлогууд байна. Татвараар өөр одоо хэлбэрээр дэмждэг бодлогод. Тэгэхээр хамгийн аюултай юм нь энэ бол би нөгөө нэг хуульчилсан хаалтын гэрээ гэж хараад байна. Энэ хаалтын гэрээ хүнд үйлчлэхүүхээр төр засагт эрх баригчдад. Тэгээ эрх баригчид энийг ашиглаж биднэрээ тархийг угааж байна. Үзэл бодлыг хэлбэршүүлж байна. Энэ Mining Gaming сайтыг би үндсийн телевизээс гараад тэгээ нэг жил орчим гэртээ суугаад тэгээ сүүлдээ найзтайгаа ер нь нэг юм мэрэгжлийн яг төрөлдсөн мэдээний сайт хийя гэж санаачилсан. Энэ ураа мөрөг нь би өөрөө бодож авсан мэдээллийн уурхаа гэдэг. Ер нь бол нөгөө яг энэ салбарт ийм видео сайт байдгүй юм билэ. Би ч өөрөө телевизийн хүн учраас нөгөө жоохон видео талдаа ийм сайт хийя. Энэ уул уурхай салбар ч одоо ингээд бид нар зүгээр ингээд сошиал дээр харж хахад хоёр төрлийн мэдээлэл ил гарч ирдэг байхгүй юу. Тэр нь юу гэхээр сайд дарга нар одоо том уурхайд очиход нэг үйл явдлын мэдээ гардаг. Тэмцэгч нар нөгөө эсэргүүцэгч нар тий ураан, оюу толгой, алт гэл ингээл янз бүрийн төслүүдийг улдан эсэргүүцдэг нөхдүүдийг лайв бичлэг янз бүрийн юмнуудыг их харагддаг шүү дээ. Гэтэл уул уурхайн салбар өөрөө нөгөө маш их баялаг юм том салбар байдаг. Өнөөдөр Монгол улсыг тижээж байгаа ёстой эдийн засгийг хөдөлгөж байгаа юм том салбар байдаг. Тэгэхээр энэ салбарыг одоо дэмжиж сайн талаас нь илүү харуулъя гэж бодож байгаа. Ерөөсөө нөгөө юу хийхгүй байгаа. Шантааж бохир сэтгүүл зүй тэрийг нь хийхгүй байхыг хичээж байгаа. Хэвлэлийн эрхчлэлээр Монголд яг нөхцөл байдал ямар байна? Одоо бас хуулийг нь шинжлэх гээд улсын хурлд өргөн барьсан байна шүү дээ. Тий. Хэвлэлийн эрхчлөө жилээс жилд бүр ингээл уруудаал яваад байна. Тэгээ бид нар нөгөө тоо баримтуудыг мэдж байгаа. Тэгээд энэ иргэдэд байдаг хамгийн том капитал шүү дээ.
нөгөө хэвлэлийн эрхчлөөхөр хэвлэл мэдээллийн эрхчлөө юм шиг нэг байгууллагын юм салбарын юм баригдаад тийм. Гэтэл нөгөө үг хэлэх, мэдэх эрх гэдэг бүх иргэдийн асуудал байдаг. А одоо хэвлэлийн эрхчлөөний тухай хууль явж байгаа. Тэгээ би энэ хуулийг дэмжихгүй байна. Засгийн газар өргөн барьж байгаа. Засгийн газар бол эрхчлөөний эсрэг ийм инстинкттэй субъект. Тэгээ засгийн газар хизээч эрхчлөөний төлөө дуурахгүй. Энийг их хурл юм уу ерөнхийлөгчийн зүгээс өргөн барих ёстой. Зарчмын хувьд. Тэгээ энэ хэвлэлийн эрхчлөөний хуулийн дотор тэр үндэсний аюулгүй байдал, нууцыг дээдлэн, үндэсний аюулгүй байдлыг дээдлэн ч гэдэг юм зарчмын юмнуудыг оруулсан байна. Энэ амар аюултай. Сэдвүүдийг ингээд нууцд оруулаад, үндэсний аюулгүй байдалд оруулаад тэгээ ингээд бид нэр шөөмжилж болохгүй, дуурж болохгүй, дуурсныг нь шоронд хийх ийм одоо хууль эрх зүйн суурийг ингээд тавиад байна гэсэн үг. Америкт энэ олон нийтээс ингээд хандив авдаг, санхүүжилт авдаг ийм медианууд борооны дараах мөг шиг гарч иж байна гэж ярьж ирсэн. Яг тэрэн шиг Монгол ч гэсэн энэ чиглэл ер нь хөгжих байх цааш та.